замбраагүй байдлаар амьдрах. Их хурлын бүрэн эрхийн хугацаа бараг эхлээгүй шахуу байж хахад эрсэн бүрдүүдгүй юм эрх баригч бүлэг гэж ямар юм байд. Их хурлын гишүүд нэг 10 цаг чуулганы эхэлтийг мэдж байгаа юм байгаа үст. Энэ бидний хариуцлага асуудлаас энэ улсын чинь хариуцлага асуудал эхлэн шүү дээ. Эндээ ингэ суугаад ахлаа чи яаж улс хариуцлагатай болох юм? Яаж ард түмэн хариуцлагатай болох юм? Бид хинээс хариуцлага асуух юм? Дэндүү замбраагүй шүү дээ. Ийм учраас энэ гишүүдийн хэрцээг яралдан харах хэмжээ авах хэрэгтэй. Цаа талд нь энэ ажлын хэсэгт орсон яам тамгын газрын хүмүүс чинь ирчгээд энд бүтэн өдөр чинь хурлын эрс хөлөөгөө суучихжээ шүү дээ. Ажил хохирчлаа шүү дээ. Энэ жаахан замбраатай байвал яасан юм ер нь. Сонгогч чинь энэ гишүүд нэг хурал цаг тухайд нь хийждэг байгаас хариуцлагатай байгаас сахилттай байгаас л гэж л өөр сонголт хийсэн шүү дээ. 12 оны арчлан намын эрс шиг цааш амьдраад авах юм хайш юм. Ардын намын бүлгээ. Энэ сонгогчдын итгэлийг дааж ажиллалаа.